Алдсан малын зар. Төв аймгийн Шархын хөндийг ус 2015 оны 11-р сарын үеэр чихтэй анги тамхтай хар ногоон азраг, анги тамхтай хөрөнгөө, ижил тамхтай хонгор халзан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 96 65 82 81. Улаанбаатар хот Баруун салааны эцэс 2016 оны 4-р сарын 10-ны үеэр ширээтэй анги тамхтай, хулгар чихтэй, доглон хонгор азраг алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 96 20 73. Төв аймгийн Баян цагаан сумаас 2015 оны 1-р сард хөвчтөө саран тамхтай, мөлүү чихтэй, зээрд халзан үрээ. Ташаанда цагаан үсэн онг тамхтай, зээр дүрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 14 49 92. Дорногов аймгийн Эрдэнэ сумаас 2015 оны 12 дугаар сарын дундуур Монгол бичгийн Б үсгэн дээр хилтэй чойндан тамхтай, саарал алаг азраг. 2016 оны 1-р сард ижил тамхтай цагаан байдас бор хээр үрээ, хонгор байдас алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 20 16 98. Архангай аймгийн Хайрхан сумын цагаан шандаас 2015 оны 12 дугаар сарын ихээр А тамхтай хүрэн морь. Буруу гуянда ширээтэй чанван тамхтай шар халтар үрээ. Ижил тамхтай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 93 тэг 3 13 73. Архангай аймгийн Хайрхан сумаас 2015 оны 10 дугаар сарын 15-ны үед ширээтэй А тамхтай саарал дааг сартай дүл тамгатай цайвар дэлтэй хүрэн дааг алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 28 48 33. Архангай аймгийн Хайрхан сумаас 2015 оны 11-р сарын 20-ны үед таван хошуу тамгатай хээр азрахтай 11 тооны адуу алдсан. Дотроо бүгд чанамны хажууд саран тамгатай буруу чих цуулбар бор гүү бидэртэй хонгор сарва хүзүүвчтэй хар хүрэнгүү хонгор сарва сартай бор хээргүү хээр сарва хоёр цавдар байдас хоёр хээр байдас алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 98 90 97 26. Архан аймгийн Хайрхан сумаас 2015 оны 11-р сарын 20-ны үед тамга тодорхойгүй хээр алга азрахтай 36 тооны адуу алдсан. Дотроо зөв гуй хаанда амаада харсан саран тамгатай 9 гү 9 сарва зөв гуйнда ижил тамгатай 8 хонгор 2 үрээгүй хоёр хээр үрээ. Зарим нь нэг чих цуулбар, нөгөө чих нь ухан эмтэй. Бараан голдуу адуу алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 97 тэг 5 62 28. Булганы Баян агт сумаас 2016 оны 1-р сарын 20-ны үед зөв гуй ташаанда эмбүү тамгатай, хар халтар азрахтай 24 тооны адуу алдсан. Дотроо бүгд зөв ташаанда саран дэвсгэртэй чандман тамгатай. Зүүн чих тайрмал, өсгий цагаан хээргүү, хээр шүтлэн байдас, бор хээргүү, хар хүрэн байдас, хээргүү, хээр сарва, хул хонгоргүү, бууралгүй, бор хээргүү, хээр алаггүй, гурван хонгоргүү, хар хүрэн байдас, сартай зурвас халзан хүрэн морь, улаан хүрэн морь, хонгор үрээ, хонгор хязаалан үрээ, шарга үрээ, халиун үрээ, ширээтэй хөвтэй зууза тамгатай хар сааралгүй, сар наран тамгатай шарга үрээ, тамгагүй хур дэлтэй азарган хонгор үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 98 20 20 11. Төв аймгийн Баян жаргалан сумын их уул орчмоос 2016 оны 2 дугаар сарын 20-ны үед цагаан үсэн Монгол бичгэн буян тамгатай халтаргүй алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 тэг 5 48 24. Төв аймгийн Цээл сумын их хавтгаагаас 2016 оны 4-р сарын 15-ны үед таван хошуу тамгатай засмал дэлтэй сартай цавдар морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 77 06 49. Сонгон хайрхан дүүргийн 21-р хороо давааны зөвлөгөөс 2016 оны 4-р сарын 30-ны шөнө ланц тамгатай эвлийс хонгор азрахтай 22 тооны адуу алдсан. Дотроо бүгд зөв гуянда хүрээтэй чайндан тамгатай хүрэн алаггүй, хүрэн шүдлэн үрээ, хонгор алаг сарва, хонгор халзангүй, хонгор шүдлэн үрээ, хонгор халзан сарва, хонгор халзангүй, хонгор дааг, хонгор халзангүй, хул байдас, хөх буурал байдас, хонгор сарва, ягаан бор байдас, буурал сарва, хээр байдас, хонгор сарва, цагаан буурал үрээ, загал халзан үрээ, хүрэн сарва, туухай тамгатай хонгоргүй алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 86 тэг тэг 63 тэг 4. Төр хурхын амнаас 2015 оны 4-р сарын 5-нд зөв гуй буруу хаанда чойндан тамгатай хондлоо цоохор хээр морь. Ижил тамгатай хээр алаг үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 73 58 45. Төв аймгийн Баян сумаас 2015 оны 11-р сард саран дэвсгэртэй гал тамгатай хул мор алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 90.1 30 33. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумаас 2015 оны 12-р сарын 8-ны үед Буруугуянда арлан тамгатай хээр морь, ижил тамгатай хойд хоёр хүл бэлэвсэн хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 83 13 тэг 3 14. Төв аймгийн Алтан булаг сумын Сэрүүнээс 2015 оны 5-р сарын 24-нд саран дэвсгэртэй чандман тамгатай, цэгэн дэлсүүлтэй, гацсан сартаа зээр дүрээ, ширээтэй буйлан тамгатай харгалтай хул үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 22 тэг 11. Төв аймгийн Аргалан сумаас 2015 оны 7-р сарын 28-нд ширээтэй буйлан тамгатай зөв ташаанда цагаан үсэн 10-ын тоо тамгатай бор халзан азраг. Туухатай саран тамгатай том зээрдгүү, цагаан үсэн ширээтэй буйлан тамгатай зээр дүрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 77 тэг 97. Дорногов аймгийн Айраг сумаас 2016 оны 1-р сард зөв хаа гуянда эвэртэй чанман тамгатай хязаалан бор үрээ. Ижил тамгатай зээрд дааг алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 тэгээс 11 15. Булган аймгийн Бугц сумаас 2015 оны 10-р сарын 13-ны үеэр зөв ташаанда босоо 100 за тамгатай хязаалан бор үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 97 88 55. Сонгон хайрхан дүүрэг найрамдлын доод адгаас 2016 оны 5-р сарын 3-ны шөнө бүгд зөв гуянда хас тамгатай хээр алаг шүдлэн байдас. Шар хээр морь, хоёр харлаг эр дааг, охин хүрэн халзан дааг, эр хүрэн дааг, эр хээр дааг, охин хээр дагаалцсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 99 96 74. Дорноговын Айраг сумаас 2016 оны 3-р сарын 24-нд уйлан тамганы хажууд араараа нийлсэн сар тамгатай хээргүй. Зүү гуянда уйлан тамгатай, буруу гуянда зууза тамгатай хонгор шүдлэн байдас, уйлан тамгатай шар хээр шүдлэн байдас. Ижил тамгатай хүрэн сарваа алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 тэгээс 66 99. Төв аймгийн Лүн сумаас 2016 оны 3-р сарын 17-ны үеэр бүдэг хүрээтэй 3 нүдний загсан тамгатай зөвчих цуулбар эмтэй хар халтар үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 93 85 80. Төв аймгийн Жаргалан сумаас 2016 оны 4-р сарын 16-ны шөнө саран тамгатай буурал тухтай хүрэн морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 12 97 32. Хинтийн Баян хотог сумаас 2016 оны 4-р сарын 15-ны үед цагаан үсэн саран дэвсгэртэй 88-ын тоо тамгатай 4 шиир цагаан зээрд халдсан шүдлэн байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98.1 тэгээс 30. Баян-Онгор аймгийн Шаргалжуудын ихээс 2016 оны 4-р сарын 23-ны шөнө 88-ын тоо тамгатай 4 шиир цагаан хар алаг морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 78 78 70. Сэлэн аймгийн Мандал сумаас 2016 оны 5-р сарын 2-ны шөнө хас тамгатай засмал дэлтэй нуруугаа авсан хүрэн соёолон үрээ цагаан үсэн юу усган тамгатай хамар цагаан сартаа хонгор дааг алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 7 тэг 1 62. Төв аймгийн Баян сумаас 2016 оны 4-р сарын 15-ны үед зөв гуянда хэвтэй зуузаатай гал тамгатай ахар дэлтэй саарал үрээтэй 19 тонны адуу алдсан. Дотроо ширээтэй зуузаа тамгатай хар бууралгүй, хонгоргүй, хүрэн алаггүй, онг тамгатай зэгэлгүй, хүндэлтэй зуузаа тамгатай улаангүй, зоосон тамгатай хул халзангүй, цагаан үсэн ширээтэй онг тамгатай цавдар халзангүй, 6 хошуутай арга бэлэг тамгатай саарал сарваа, хонгор алаг сарваа, хонгор сарваа, зэгэл буурал сарваа, сартаа хүрэн сарваа, цагаан үсэн хүндэлтэй зуузаа тамгатай сартаа зээрт сарваа, цагаан үсэн саран тамгатай хар сарваа, саарал сарваа алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 85 80 43. Төв аймгийн Арх ус сумаас 2015 оны 8 дугаар сард хүрээтэй загсан тамгатай, буруучих цуулбар эмтэй зээрд мор хязаалан үрээ, эрдэн тамгатай зөвчих мүлүү, бор шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 7 тэг 1 34. Сүхбаатар аймгийн Мөнхаан сумын Арын худгаас 2015 оны 11-р сарын 5-ны үед зөв гуянда хүндэлтөө чихтэй онг тамгатай хүрэн халдсан азраг, ижил тамгатай сартаа хүрэн байдас, хул хонгор байдас алдсан тул олж өгсөн хүнд 1 сая төгрөгийн шагналтай. Утас 98 28 53 64. Төв аймгийн Сэргэлэн сумаас 2016 оны 5 дугаар сарын 2-нд ширээтэй чандман тамгатай, тэвгэн хөхөл сойлготой, сартаа зээрд морь, зуузаа дээр жижиг бундан тамгатай, сартаа шар хээр үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 тэг 4 42 22. Архангай аймгийн Эрдэнэ мандал сумаас 2015 оны 11-р сарын 15-ны үед зөв гуянда чандман, буруу гуянда мухар олон тамгатай, шар хээр морь, зөв гуянда кирилл Ц дор им үсгэн тамгатай хүрэн халзан үрээ, тамгагүй хээр морь, дэлтэй хүрэн үрээ, Зээрт шүдлэн байдас алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 95 72 38 95. Дорногов аймгийн Ихэд сумаас 2016 оны 1-р сарын 10-ны үеэр Чойндан тамгатай хээр азрахтай 18 тонны адуу алдсан. Дотроо шарга байдас, улаан буурал байдас, чанман тамгатай шүдлэн хязаалан сарва, бараан голдуу адуу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 92 44 99. Булган аймгийн Могод сумаас 2016 оны 3 дугаар сарын 10-ны үед буруу гуйнда хас тамгатай, бор халиун алаг байдас. Зүү гуйнда 3-ын тоо тамгатай, буруу хойд өсгий цагаан, хул халдсан морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 83 13 тэг 3 44. Олдсон малын зар. Баянгар аймгийн Эрдэнэ сумаас 2016 оны 4-р сард бор алаг бухтай 10 тонны өвхөр олдсон. Дотроо эвэртэй буурал үнэ, эвэртэй 2 бор тарлан үнэ, дөртөө цоохор гун олдсон.